Заасан бай тоно. За би багшийн яриаг үргэлжлүүлээд явъя. Тэгэхээр ерөнхийдөө багш ерөнхий концепт нь өгдөө. За би нэгэн дэлгэрэнгүй байдлаар мөхийг бүгд тайлбарлая хичээ. Тэгэхээр анхны ер нь мөхийн товч түүхийн талаар эхлээд ярих юм бол хамгийн анх 2008 онд Канадын Манитобагийн их сургууль дээр Connectivism ба Connective Knowledge гэдэг ийм хичээл туршсан байна. За энэ хичээл бол тухайн багш өөрийн кампусынхаа 27 оюутанд зориулж хийсэн. А гэтэл бус кампусын оюутанд одоо жишээ нь өөр оюутанд чөлөөтэй өгөхөд энд бол одоо 2200 оюутан сурсан байна. Тэгэхээр энэний цаана юу явж байгаа гэвэл бид нар хичээлийг нээлттэй болгоод онлайн болгоод ийм их хүн, ийм их эрэлт байна гэдгийг олж мэдсэн байна. За энийг бол CMOOC буюу Connectivism гэдэг үгийн эхнийхээ нэрлээд энд одоо нуугаад нэг хэсэг орхисон байдаг. За үүний дараа MOOC дэлгэрсэн. 2011 оноос 12 оноос эхлээд MOOC бол маш хурцтайгаар дэлгэрсэн байна. Нөгөө цунами ойртож байна гэдэг зүйл бол яг энтэй холбоотой зүйл тийм ээ. За тэгэхээр энэний дараагийн курс бол жишээ нь Stanford-ийн их сургууль хиймэл оюуны удирдахл гэдэг хичээлийг Түрүүн болон Питер Норвиг гэдэг хүмүүс зарласан. За энэ хүмүүс болохоор 160 мянган оюутан хэлсүүлж авсан. За энэ 160 мянган оюутанд за жишээ нь та бүхэн үзэх юм бол энэ Daphne Calder гэдэг энэ TED Talk дээр байгаа яриан дээр бол энэ 160 мянган оюутныг энэ хоёр хүн заасан бол 250 жил зарах байсан хэмжээс болт. Тэгэхээр эндээс бид мөнх биднэт ямар их боломжийг олгож байгааг одоо харж байна тийм ээ. За тэгэхээр энэ хоёр хүн маань тус тусдаа удаачи курсоро гэдэг энэ платформуудыг хөгжүүлээд явсан байдаг. За үүнээс үүний дараа бол тэгээ 2012 онд MIT болон Harvard нэлээд EDX-ийг за United Kingdom Open University бол Future Learning гэх мэт платформуудыг бол гаргаж мөг гэж дэлгэсэн байгаа. За энэ дээр бас товч харж байна тийм ээ. 2000-аас 2007 оны үед нийтдээ боловсрол буюу OER Open одоо юу гэдэг нийтдээ нөөц материал гэдэг концепт байсан бол энэс цааш тус бүгдээр MOOC-ийн платформуд салж хөгжсөн байгаад байна тийм ээ. За нэг бацаа. За энэ review MOOC-ийн гэдэг энэ платформуудыг аль нь ер нь хамгийн сайн платформ юм бэ MOOC-ийн хувьд гэдэг ирмэлсэн байна. За энэ дээр харах юм бол курсын олон талт байдал, за янз бүрийн параметр, категори орн тийм ээ. За хугацаа гарна, хайх боломжтой байдлаар өнгөлөө өгсөн байдаг. За за сертификат олгох байдлаар өнгөлөө өгсөн байдаг. За курсын онцлог шинж давуу тал төрлөөр нь бас одоо юу гэсэн байгаа? Өнгөлөө өгсөн байгаа. За ингээд яг тухайн платформудаа хамтран ажилладаг их сургуулиудын чансаагаар тийм ээ нэгсэн байгаа. Ингээд хамгийн шилдэг платформ бол 2018 оны байдлаар Coursera 8.8 оноогоор төрүүлсэн байна. Тэгээд EDX Future Learning энэ гур бол хамгийн номер 3 байна. За түрүүн бас видеон дээр гарч байсан ерөнхийдөө MOOC бол маш олон төрөл хөгжиж байна. Ягаад гэвэл дөнгөж ихэлж байгаа болохоор хүн болгон сургууль болон өөр өөрийнхөө боломжоор хөгжүүлж байна. А гэхдээ энэ дотроос CMOOC, XMOOC гэсэн хоёр үндсэн төрөлд давмгайл, бусад нь бол small гэдэг ч юм уу, synchronous гэдэг ч юм уу өөр өөр жижиг төрлүүд. За дээр хоёрыг одоо ярих юм бол CMOOC гэдэг бол нэг хамгийн ихний 2008 онд гарсан тэр мөн. За XMOOC гэдэг бол extended гэдэг үгний товчлол. Гэхдээ яг танхимын байгаа тэр сургалтыг онлайн руу хөрвүүлсэн том том видео хичээл явагдаг тийм ээ. Тэр хэлбэр. За. За ингээд харах юм бол нөгөө CMOOC болон XMOOC маань тийм ээ. Цаг хугацаанаас нэг цаг хугацааны ихэссэн боловч хоёр өөр сургалтын сурган заахын арга зүйдээр тулгуурлаж байна. За жишээ нь одоо XMOOC бол зан үйлд суурилсан сурган заах арга зүй буюу behaviorism тийм ээ. За танин мэдхүү буюу cognitivism. За constructive сурган зах гэсэн энэ гурван онол дээр тулгуурладаг бол эсвэргээр CMOOC бол connectivism learning theory багш CMOOC бол connectivism буюу орчин үеийн мэдээллийн технологиг ашиглаж яаж хоорондоо хүмүүс холбогдож network хийж сурах вэ гэдэг энэ шинэ онол дээр тулгуурсан байна. За ингээд ялгааг нь харах юм бол за жишээ нь
контентын хувьд бол СМ-ийн хувьд бол сурагчч өөрсдөө бүтээсэн байдаг бол за X-ийн хувьд бол тухайн одоо багш суулсан, багш тухайн даалгавар хийсэн тийм байдаг тийм ээ. За нөгөө төлөвлөсөн буюу сургууль заахын орлууд байж байгаа. За үнэлгээний хувьд бол бас өөр СМ-ийн бол өөрөө өөрийгөө үнэлдэг, бусдынхаа үнэлдэг байхад багш энд бол багш үнэлдэг. Ямар нэгэн ий тест авахгүй үлдв. А үнэлдэг байх жишээ. За тэгэхээр энэ дээр би маш энгийн жишээ авч тав ойлгуулж болж байна. За бид нар өнөөдөр бол энэ таван сургалтыг ингэж явуулж байхад бид нар бол X мөгийг та бүхэнд явуулж байгаа. Одоо яг айлтгасан. Бидний бизнес контент та нар сурсан. А гэтэл С мөг бол өөр. Бид бүхэн цугт суучхаад бид туудын дунд нэг хайрцаг тавьчихад за энийг бид нар open education гэж нэрлэе гэж тавьчихад за одоо та бүхэн өөрийнхөө бодлыг хэлээд байгаарай. Өөрийнхөө олсон зүйлийг тэр хайрцагаар хийгээд байгаарай. Гэж цөмөрөө хамтарч энэ мэдлэгийг бүтээх, энэ хичээлийг явуулах. Ийм. Тэгэхээр нэг нь болохоор яг багш төвтэйгээр, контент төвтэйгээр явж байгаа бол нөгөөх нь тодорхой төвөргүйгээр тийм ээ хоорондоо холбож, холбогдож энэ мэдлэгийг бүтээж агараа ялгаатай байна. За. За түрүүн бас хэлсэн мүүкийг танхимын сургалтад хостуулж хэрэглэх нь ихслээ гэж. Энэ яагаад вэ гэдэг. Тэгэхээр та бүхэн хараараа С мүүк, X мүүк танхимын сургалт гэдэг гурван сургалтын арга маань өөр өөрийн гэсэн давуу тал сул талбартай. За жишээ нь бол одоо С мүүктэр бол уян хатан байдал бол flexibility гэдэг тийм ээ. Тэр бол давмгааж байхад X мүүктэр тэр нь тодорхой хэмжээгээр хязгаарлагдаж гэж байна. Адил танхимын сургалт дээр энэ бүр байх. Тэгэхээр хүмүүс одоо сүүлийн үеийн тренд юу байна вэ гэхээр бид нар СМ-ээс нэтворкинг нийтдээ байдал оюутан төвдөө сургалт уян хатан гэдэг энийг аваад нөгөө талаас X-мөөс чанартай контентийг тийм ээ тэр зүйлүүдийг аваад дээрэс нь багшлахгүй танхимын сургалтын нөгөө амьд харилцаа гэдэг зүйлийг нэмээд шууд хариу өгөхгүй фидбек нэмэл бид нар blended мөг гэдэг хосолсон мөг гэдэг зүйлийг гаргаж авч чадхгүй гэдэг дээр яг одоо хүмүүс ажиллаж байгаа. Платформ ч гэсэн тэр зүйлийг дэмжихээр хүмүүс бас хөгжүүлж байгаа тийм ээ. За мөг хэрэглэгч гэж. За энэ бол мөгийн нэг дутагдaltaа талч гэж хүмүүс хэлдэг. А гэхдээ нөгөө талаа давуу талч болох боломжтой. Яг гэвэл энэ дээр жишээ нь маш олон хүмүүс мөгөд бүтгүүлж байна. А гэтэл зөвхөн үзээд бүтгүүлээд хүмүүс нь 35% тийм ээ. А үзээд өнгөрсөн 56%, судалсан нь 4%, яг төгсөл системд авч байгаа нь 5%. Нэгсэнд бол дутагдaltaа тал маань drop out буюу энэ мөнгө утж байгаа хайж байна гэж хүмүүс юм. А гэтэл энэ хүмүүс арай өөрөөр хааж болно. Энэ 5% маань төгсөж байгаа хүмүүс байна. Яг тэрийг үтхий хүссэн, аль хэдийн ажлын байранд гарчихсан. Тэгсэн мөртөө ямар нэгэн асуудлаас болоод сурч чадахгүй байгаа тэр хүмүүс. Тэгэхээр юу гэж тодорхойлж байгаа юм гэхээр мөнх бол насан туршийн боловсролтыг дэмжих хэрэгсэл яг 100% болж байна. А энийг хэрн яаж харна? Тийм ээ гэрбэт, андер гэрбэт төвшөнд ашиглах вэ гэдгийг бас дараагийн одоо мөнхийн алхам болж явж байгаа. Судлахгүй болж явж байгаа тийм ээ. За. За ингээд давуу тал бол маш олон. За мэдээж high quality content буюу чанартай контент байна. За боловсролтыг нээлттэй болгоход мөнхийн өргөөрөл маш их За 3 дахь нь бол одоо тэр зураг дээр харагдаж байгаа. Бид нар жишээ нь та бүхэн нийтдээ боловсруулах гэж үзэж байгаа сургууль заах нэг баг болж байгаа жишээ нь. Энэ харагдчих тийм үү? Яг тийм ажилхан мөнгө үзэж байхдаа энэ хүмүүс хоорондоо ингэж community үүсгэж, бүлэг үүсгэж ийм зүйл ажиллах юм. Тийм үү? За насан туршийн боловсруулалтыг дэмжиж байна. За мөн одоо томоохон ихтэй сургуулиудыг ахад онлайн сургалтад иргэн харахад хүргэж байна. Үтгэж хүргэж байна гэсэн үг тийм ээ. За мөн одоо их сургуулиуд брэнд болгож байна. За энэ дээр бас нэг хилэгдэх ёстой давуу тал бий. Энэ бол жишээ том том сургуулиудын мөнгөийг хаснаа бус нь даган дуурайж байгаа хэдий ч бид тийм бид юу заагаад байна гэдгээ танилцуулах боломжтой болоод байна. Өөрсдөө өмнөх quality assurance тийм ээ. Тэр зүйлүүд бас төлөвлөж өгч байгаа. Утгатай тал за drop out буюу түрүүний хайдаг гэсэн ойлголт байна тийм ээ. За нөгөө талаар өртөг өндөр байна. Мөг нэлттэй нэлттэйгээд байгаа боловч хийж байгаа хүмүүстээ өртөг өндөр байна. За платформын асуудал бий.
жишээ нь шинжлэх ухааны технологийн сургууль нэг платформтой бодъё гэвэл бас нилээдгүй хүн хүч цаг хугацаа зарах болно тийм ээ. За сургууль зах талаас бол нөгөө нэг яг хийж бүтээх танин мэдхүн дээд түвшний ур чадвар олох тал дээр бас жоохон дутагдал гардаг. За кредит тооцохгүй байгаа тохиолдолд би гэхдээ энэ бол олон олон их сургуулиуд яг кредит тооцдог систем рүү орж байна. Тодорхой чанартай мэдээлэлтэй. За ашиглаж байгаа одоо юу гэдэг нь нөөц сургуулийн нээлттэй нөөц материалын хувьд бол зохиогч их асуудал хүндэтдэг байгаа тийм ээ. Гэх мэт ийм асуудал бол байгаа. За тэгээд та бүхэн зөвхөн жишээ болгоод энэ курсера дээр нэг хичээлийг за би яг та бүхэн зориулаад өөрөө энэ хичээлийг үтсэн байгаа. Тэгээд бүрэн дуусгаагүй яаж одоо эхлэх вэ гэж. За эхлээд бол мэдээж эхний ахын бол хамтлал хийх ёстой. За дараа. За хоёрдугаар ахын бол бүртгүүлнэ. За гуравдугаар ахын бол өөрийнхөө профайлыг үүсгэн би ямар ур чадвартай хүн бэ? Аж чиглэлээр судалгаа хийдэг вэ? Юуны багш вэ? Тэр зүйлээ бүгд. За энэний дараа бол танд зориулсан одоо хичээлүүдийг санал болгох гэж байна. Тийм ээ. За энэ дотроос хүснээ аваад үзэж болно. Асгуул өөрөө хайлт гэж байна. За. За ингээд орсны дараа өөрийнхөө одоо хичээлийг хайгаад олох хэрэгтэй. За би бол жишээ нь та бүхэн зориулаад ямар хичээл сонгосон бэ? Тийм бо. Urban Education гэдэг нь хотын одоо иргэдийн боловсрол гэдэг утгатай хичээлийг сонгосон байгаа. За цаашаа. За ингээд ороод бүртгүүлэхдээ одоо сертификат авах хэлбэрээр бүртгүүлэх үү эсвэл зөвхөн үзээр сертификат авахгүйгээр боловсрол эзэмшихүү гэсэн сонголттой байгаа юм бол энэ хичээл аль байна? За ингээд орсны дараа та бүхэн одоо сэдв 7 хоног болоод хуваасан одоо хөтөлбөрийг харах болно. Эхлээд за 7 хоног дотроо ямар ямар контентүүдийг үзэх боломжтой байгааг харж байна. За ингээд эхний 7 хоногоос эхлээд явах гэжтэй. За ташаа. За 8 дугаар ахын бол одоо 7 хоног бүр оролцоотой байх гэдэг асуудал тийм үү? Мөн хамгийн гол нь үзчих тохиолдолд оролцоотой. Оролцоотой гэдэг нь зөвхөн тэр видеог үзээд ч юм уу тухайн хичээлийг судлаад орхих биш. Тэр сэдвээр явж байгаа дискашнд оролцох тийм ээ. Нэгс нь өөрийнхөө хүрээлэлийг бий болгох гэх мэт энэ зүйлүүдийг хийх ёстой байна. За тийм. За энд бас дахиад давуу тал би тэмдэглэлийг бол шууд автоматар хийдэг. Тухайн одоо энэ хичээл дээр яг энэ хэсгийг би тэмдэглэмээр байна гэхэд шууд capture-ийг тэнд хадгалчихж байгаа. Өөрийнхөө дэлтрийг үүсгэж байгаа. Ийм давуу талтай. За дискашн боёо түрүүний ярьсантай тухайн сэдвийн хүрээнд ямар нэгэн ойлгомжгүй асуудалтай ч юм уу тодруулах зүйл байвал тэр дээрээ өөрийнхөө дискашныг үүсгэж эсвэл бусдын дискашн болж хилцүүлэг хийдэг тийм ээ. Өөрийнхөө бодлыг хуваалцдаг ийм хэсэг байдаг. Энэ бол нөгөө network үүсгэх маш чухал байдаг. За ингээд хичээлүүдээ үзээд дуусны явцад одоо биднэр бол явцын шалгалт тест авна. За энэ явцын шалгалт тест бол янз бүрийн хэлбэрээр ийддэг тийм ээ. Шалгалт өгөх хэрэгтэй болно. За, дараах нь. За, би бол шалгалтанд эхний шалгалтанд бол уурсан. Тэгэхээр яаж юм гэхэд дахин дахин давтах бол шаардлагатай байна. Тийм ээ, хизээ энэ би контентыг үзэж дуусна, энэ сэдвийг дуусна, тэр үед би шалгалтанд тэнцэн. А тэр тохиолдолд яаж юм? Бүх 7 өдрийнхөө курсыг дуусгасны дараа сертификат авах боломжтой болж байгаа. За, анхаарал тавьж байна. Баярлалаа.